За энэ Пэлен Помптой холбоотой, энэ Төмөр замтай холбоотой асуудал. Энэ холболтыг хийхэд ер нь хэдийн хэмжээний хөрөн мөнгө орох юм болоо. За Төмөр замын тавхад 1.4 тэрбум доллар гэдэг байдаг. Тэгээ миний одоо ойлгож байгаагаар тавхны ярьж байгаагаар цаашаага өргөн царгийн төмөр зам орж их цаанаасаа нарийн царгийн төмөр зам оруулж ирж ингэж л холбогдох юм шиг байна. Тэгээ өмнө ийм зүйл яригддаг байсан. Энийн өндөржилт нь бол нийлэхгүй. Одоо хэдэн метрэч гэнэ үү, хэдэн километрэч гэнэ үү өндөр нам хоёроор орцсоо. Соливчл нь нийлэхгүй байгаа гэсэн. Энэ нөхцөл байдал ер нь ямар төвшөнд явж байгаа гэсэн. Нэгдүгээр асуулт. За сандлын хувьд бол энэ ер нь төр энэ бизнесийн нөхцөл байдал руу арай хит орж байгаа юм шиг байна гэсэн. Ер нь нэг мэдхэн одоо Монголын дотоодын нийт бүтээгдэхүүнээ чинь бараг 70% хувийн хөвчлийнхэн үйлдвэрлээд энэ зах зээлийн дэг жаягандаа орж исэн ийм цаг хугацаад бас биш шүү дээ. Гэтэл өнөөдөр 70-80 байтугай бараг 90% одоо төрийн өмчт компаниуд төсв рүү орцсон. Тэгээ үүнтэйгээ холбогдуулаад энэ авилгал хэлэх бол чинь бүр замбраага алдлаа. 70-80 дэлхийн одоо улс орнуудын 70-80 явж исэн одоо 30-40 байраар ухраад ингээ явж байна. Тэгэхээр энэ авилгалын үндэс чинь ерөөсөө төрийн өмч байгаа, төрийн мөнгө үлдгүй, улсын мөнгө үлдгүй гэдэгтэй л холбоотой зүйл л дээ. Тэгээ нэг аптек гэрээ гээд байсан. Ил болголоо болголоо гэсэн гол юмудаа ил болгоогүй байгаа л да. Нугаад аваад үлдсэн. Яг үүнтэйгээ адилхан хаалттай гэрээг авчсан бол яг нээлттэй гэрээгээ зарчим нь адилхан байгаа юм шүү гэсэн. Ийм зүйлийг хэлээд байгаа. Ер нь одоо ийм том том бүтээн байгуулалтч ба энэ Монгол улсыг өөдөн дээшлэх зүйлүүд бол энэ хувийн хөвчлөлд дэмжих бизнесийн одоо өөрийнх нь зарчмаар нь явуулах энэ асуудал биш юм шүү. Тэгээ энэ асуултыг энд хариулт аваад тэгээ би бас дахиж тодруулж асууя гэж ингэж бодож байна. За асуулт дэрлээ. Зам тээврийн хөгжлийн сайд сандгийн юм зөвхөн хариулъя. За Батцур хүчний асуулт хариулъя. Нэгдүгээрт нь их хурлын дэд дараа гасан үзэл баримтлалын яг зам тээврийн хөгжлийн сайд баталцаагүй юм бай гэж байна. Энэ үед би Оросын холбооны бас томилолтоо ажиллаж байсан. Улаанбаатар төмөр зам энэ бас Урмын саг нэмэгдүүлэх 167 тэрбум төгрөгөөр за Улаанбаатар төмөр зам бас 200 гаруй тэрбум төгрөгийн бас өрийг барагдуулах, хүчин чадлаа нэмэгдүүлж 5 зүтгүр нэмэх энэ асуудлуудыг бас тээврийн сайттай хэлэлцээр хийх ажилтай байсан учраас явж байгаа амжаагүй юма гэдэг хэлчихье. За хоёрдугаарт нь 2004 онд хоёр улсын засгийн газар хооронд замууд ирээнэс гадна одоо сая яригдж байгаа ганц мод гашуун сухаас шивэ хөрөн сэхэ бичгцүү хатавч гэсэн бомбтуудыг холбоёа гэсэн 2004 онд хэлэлцээр хийсэн байдаг. За энэ хэлэлцээрийн дагуу үндсэндээ хятадын талаас шивэ хөрөнд одоо сэхэ дээр төмөр зам ирдсэн. Ганц модон дээр төмөр зам ирдсэн. Зүү хатавчтай төмөр зам ирдсэн. Ийм одоо байдалтай байж байгаа. Монголын талаас төмөр зам 50 гэж ярьсан бол тавигдаагүй. За гашуун сухат 5-7-оос гашуун сухатын чиглэл төмөр зам барьж эхэлсэн. Харамсалтай нь одоо олон жил улс төржөөд нарийн байх хэвээр өргөн байх хэвээр гэж гизж байгаа барьсан. Барихтаа нөх хятадын талтайгаас ойлголцоод холболтын цэгээ тохиролцоогүйс хэл холболтын цэг нь зөрчсөн. Таны хэлж байгаа үнэн. Хоёр улсын одоо төмөр зам бол хоёулаа хоёр талдаа ингээд зөрчсөн. За дээрэс нь холбохгүй тэгэхээр дахиад өндөржил зөрчсөн. Ийм одоо асуудал байгаа. Тэгэхээр юуныг одоо яаралтай холбож ийж үндсэндээ хоёр улсын хооронд төмөр замаар хоёр талдаа экспорт импорт ачаа бараа одоос орж гарах бололцоо боломж үүрдэх юм. Энийг бүрдүүлэхэд бид нөнгөрсөн 2022 оны 8 сард салам жижиг байгуулсан үүний дагуу хятадын одоо сонгож шалгуулалт явуулаад одоо хятадын төмөр зам 2 дугаар хүрээлэн тэзүү зураг төсөл хийгээд эхэлсэн байгаа. Нийтдээ одоо бол гол замынхын уртан 7 км гаруй. За дэлгэмэл уртаараа боёо салаа салбар замтайгаар нэлхэм бол 20 км төмөр зам баригдана. Тэзүүг ажиллууд одоо 50% гүйцэтгэлтэй явж байна. Энэ оны 10 сар гэхэд үндсэндээ бол зураг төсөл тэзүүг дуусчихна. Бидний одоо ойролцоо зүгээр баримжаалж тооцчих, урьдчилан тооцоо шүү. Бол 300 орчим сая долларт бас баригдчих болов уу гэсэн одоо баримжаатай байгаа. За энэ эх оны одоо 1-р хувилбар барилга бүтээн байгуулалтын ажил эхэлнэ. Эхэлнэ. Ингээ үндсэндээ одоо хил өндөржилтөнд зөрчсөн, холболтөнд зөрчсөн энэ төмөр замыг одоо бүтээн байгуулахад үндсэндээ иймэрхүү одоо үртик зардалтай, иймэрхүү цаг хугацаа шаардах нь. За болж игүүл одоо 2 жилийн хугацаа гэж болж игүүл одоо 1 жилийн хугацаанд хийж хэрэгжүүлэх баг.
За шивээ хөрөнгийн чиглэлийн төмөр зам бол нарийн цэрэг одоо хилцээ явж байна. Энэ одоо 10 сард бидний холболттой асуудал шийдчих болцоо та болно гэж бод харж байгаа. За бичигт одоо ханги юуны зүү хатвчийн одоо ажил бол 7 сард одоо эхэлнэ. Ангийн үндсэнд 10 сард бас дуусчин. Ингээд үндсэндээ хятад Монголын хил холболтын төмөр замд баригдах боломжтой болно. Ингийн тулд 1955 оны хилэлцээрт өөрчлөлт орох ёстой. Энэ ажлыг бол маш одоо яаралтай хийж байгаа. Энэхээсээ дайлчлын үер нэлээд том төвшөнд одоо юу гэдэг юм. Нэлээд ахиж дэвшээ. А тийм болохоор одоо бид маш ойрын хугацаанд энэ асуудал явна. За үүнтэй зэрэгцээд ханги мандлын төмөр зам. Бас одоо Монголын талаас төмөр зам нэрчсэн, Хятадын талаас төмөр зам нэрчсэн. Одоо ганцхан хоёр улсын хооронд засгийн газрын хамт хилэлцээрээ байгууллаад хооронд нь холбох нь үлдсэн. Энд үндсэндээ 300-400 метр километр биш. Ганц мод гашуун сухат дээр л одоо тийм үү 7-8 км асуудалтай өндөр сэрсэн том асуудал яригдж байгаа бол бус бомбтууд дээр бол үндсэндээ 300-400 метр төмөр зам барайл үндсэндээ хоёр улсын хооронд хоёр улсын төмөр замууд нарийн царгаараа холбогдсон, за мөн өргөн царгаар холбогдно. Өргөн нарийн хоёулаа одоо холбогдох нь ямар ч та яг замууд ирээнтэй адилхан гэж ойлгочороо. Цаанаас одоо орж ирж байгаа чаа нарийнаар орж ирдэг, Монголоос гарч байгаа чаа өргөнөр гардаг. Ийм байдлаар хоёр талдаа өргөн нарийн төмөр замын хил холболтын төмөр замууд холбогдно. Ийм байдлаар бас зам тээврийн хөгжлийн Монголын засгийн газар бодлого аргаад ажиллаж байна. Ер нь бол энэ оны төгсгөлөөр бүх зүйл маш тодорхой болцсон ажлууд үндсэндээ бол ганцхан төмөр замаар холбогддог байсан бид 5 төмөр замаар хятад улстай холбогдох бололцоо бүрдэнэ. За асуултт нь их харуулах ажлын сэрүүлэх юм уу? Нямбатар сайд хариулах уу? За. За Нямбатар сайд хариулъя. Автек кредит албатай асуулт асуугаад байна. За баярлалаа. Юу би зүгээр бямц хүцээдийн хэлсэн дээр нэмээд хэлэхэд хил холбоотын цэг тохирцсон. Монгол хятадын 703 дугаар хилийн одоо тэр тэмдэгтэр энэ нэвтэрч орно. Манай талаас өргөн царгаар орж ирнэ. Цаанаасаа наашаа нарийн царгаар орж ирнэ. Өөрөөр хэлбэл хоёр талдаа өргөн нарийн царгтай байна гэсэн энэ барилга байгууламжууд баригдана. За бямц хүцээд бас сая хэлсэн нэг ойролцоогоор эх оны 1-р үйлрэлд бид нар багтаагад эхэлчүүл 1.6 жилдээ багтааж бид нар энэ барилга угсралтын ажлыг дуусгаад энэ төмөр замын одоо тээвэрлэлт бүрэн явах боломж нөхцөл бүрдэнэ.